Та хүн нэг бүрд маш их энерги байгаа. Энергит нь байхгүй болчихно гэж бодох хэрэггүй. Энергит нь яг л лаа шиг. Лаа гэрэл цацруулдаг. Тэглээ гээд гэрлээ алдаж байна гэсэн үг үү? Нар тан дээр тусч байна. Тэглээ гээд элч гэрлээ алдаж байгаа юу? Үгүй. Үүний адилаар та бол энергийн эх үүсвэр. Тийм ээ. Заримдаа энергигүй болсон мэт санагдаж болно. Зарим сөрөг хүмүүс, уурлаж бухимдсан хүмүүсийг тэврэх, тэдэнтэй гар барихад та ч бас тийм болж байгаа мэт санагдаж болно. Тэгвэл амьсгалын дасгал хий, бастрика хий, бясалгал хий, уншлага унш, ом уншаад тэгээд л хэвийн болно. Тэгсэн ч байсаар байвал усанд ор. Тэгээд л болоо. Намасте их сайхан. Намасте гэдэг нь би таны сайн сайхныг харж байна гэсэн утгатай миний доторх тэнгэрлэг таны доторх тэнгэрлэгийг талархан хүлээн авч байна. Минийх биш, таных. Би таных.